хурал нээлттэй бод өгдөг. Ярмаар юмнууд байгаад байдаг. Талбараасаа янз бүрийн ажиглалт юмнууд байгаа байлгүй те бодвол. Үндэсний аюулгүй байдлын зөвлөөр ороогүй юм байна. Энийг нэг оруулж яривал яасан юм бэ? Энэ хямралт нөхцөл байдал чинь тийм амаргүй байгаад байгаа шүү дээ. Бид хэд янз бүрийн асуудалд орхоноо орж болохоор одоо бол биднээс өөрсдөө үйлдвэрлэдэггүй маа. Амьдрахын тулд худалдаж авч байна гэдээ дуграад нэг юм яваад байж болох байх. Гэтэл өөрөөр нь шахуулаад хөдлөөд эхлэхээр зэрэг болдго юм уу, болдго юм уу? Дэлхий яаж хардгийг нэг чинь. Тэр цаад үр дагавар тэр юмнуудаа бодмоор л байх юм. Тийм учраас би бол энэ үндэсний аюулгүй байдлаараа нэг хэлэлцээд юуг дүгнэлт гаргадгийг, тэр дүгнэлт юмаа гаргаад хамт оруулаад ирээ, тэгжээж ярий. Энэ талаасаа бодвол зөв юм биш үү? Хууль гаргаж нэгэн тийм давуу эрх олгож болох юм уу? Ядчил нийлүүлэх сонгон шалгаруултанд оролцох эрхтэй л байж байж л наадах чинь бас нэг компаниудын хоорондын нийлүүлэлтээр би тэртээ тэргүй нийлүүлнэ гэсэн бодолгүй учраас үн өртгөн жоохон буух юм биш үсттэй наадах чинь. Хэрвээ тэн дээрээ толуул. Тийм учраас бид сонголт хийдэг боломж олгосон байдлаар нь асуудлыг харж болох байх хэрвээ юм шийдий гэвэл. Тэгээ одоо эн чи яг нариндаа ярьж байгаа зүйл нэг 140 долларын тухай яригдж байгаа шүү дээ. Тэр нь баталгаатай биш. Одоо наад иргэний эсхийн ерөнхий газар гэдэг юм уу? Одоо тэр аэродромыг менежментиг авч явж байгаа нөхдүүд хоорондоо ярилцаад өртөг зардал нэмэгцэн гэж хэлээд үнтэй ч нийлүүлэх нэ нийлүүлэх болцоо байгаа шүү дээ. Одоо тэгээ наад байж байгаа жол шугам сүлжээ нөөцийн саваараа орж ирсэн юм аа түрээслүүлнэхээр зэрэг үнэн буцаад бурдуултыч өртгөн дээр л нэмэгдэн шүү дээ. Ойлгомжтой. Тэгээд бараг л дэмий шахуу юм яриад энэ нь одоо энэ тентхийн ажиглалтанд ороод нөхцлөө хүндрүүлээд энүүгээр дамжаад цаашид магдачгүй ам амжиргаа гэж авч явж байгаа өнөө жол бензин түлшрүүч нь ороод ирэх үү? Энийг хийхгүй бол ийм нөхцөл олгохгүй та нарт нийлүүлэлтийн ковот гэдэг юм уу юмыг багасгана гэдэг юм руу ороод ирэх үү? Шантаацны эхлэлийг тавиад байгаа юм биш үү? За 95 яндан сайд. Гэлэнгийн яндан сайд. Тэгэхээр өнөөдөр бол сүүлийн одоо нэжилүүд нийлүүлж байгаа юм бол бүгд нөгөө нээлттэй чөлөөтэй өрсөлдөөнөр явж байгаа. Тэгсэн хэрнээ өнөөдөр бол биднес түрүү хэлсэн 2019-2021 онд бол 187-оос 225 доллараар олон улсын аэропортуудаар зарж байгаа төснөөс үнэтэй зараад байгаа. Энэ бол чөлөөтэй өрсөлдөөнөр нээлттэй орж ирж байгаа юм байна. Чөлөөтэй нээлттэй тендерээр одоо шалгаруулад явж байгаа нь ийм үнэтэй байгаа. Тэгэхээр энэ яаж гэж нэг бол ховийн хвчлийнхэн бол яах аргагүй мэдээж одоо тодорхой хэмжээний ашиг нэмдэг. Тэгэхээр зах зээлийн үн дээр төрөний хилдэг дээр зуучлалын үс нэмэгдэж энэ дээрэс нь ашиг нэмдэг. Тэгэхээр өнөөдөр бол яагаад манай компаниуд онцны компаниуд гадагш гаднаас нефтээ ачиж ирээд идэг. Гаднаас ахиухан төлш ачиж ирдэг. Тэндээсээ оронд нь зорчигч тээвэр, карго тээвэр хийхээ оронд ингэж ашигт ажиллагаагаа сайжруулахын оронд хямдхан онцны төлш авдаг. Нийт төлснийхаа 50 гаруй хувийг гаднаас авдаг биднес. А тэгэхээр биднес одоо энэ хилцлийн хүчинд бол биднес хямдхан дэлхийн зах зээлийн үнээс илүүгөө зуршигчийн өсөхөө ингэж авснараа бид нар бол энэ компаниудын ашигт ажиллагааны түвшин нээгдэж байгаа, нэмэгдэж байгаа. Каргого тээвэрлэх, зорчигчоо тээвэрлэх. Мөн одоо манай энэ тээврийн зангилаагаар дамжин өрөх гадаадын онгоцнуудын тоолч нэмэгдэнэ гэж харж байгаа. Яагаад гэвэл хямдхан төлстэй болчих юм бол бугад сэнглэж явах боломжтой. Гадаадын компанид бүр арга ядсан үед л манайхаа сумлдаг. Тэгэхээр өнөөдрийн байдлаар энэ нээлттэй тендерийн хувьд бол үрдүн бол тэгж хямдхан олж чадахгүй байна. Уг нь бол өрсөлдөд хямдхан байх ёстой. Гэтэл тэрийг одоо хямдхан төлш нийлүүлж чадахгүй байгаа. За
таас тэр нөгөө юугаар төрөөслүүлнэ гэд ярьсан тийм ээ. Тэрийг бол одоо гидрантын системээ болохоор өнөөдөр бол иргэний нисхийн ерөнхий газар маань бол хуучин буян тухайгийн гидран яг тэр хямдхан авт тээврээр ингэж цэнэглэдэг байсан системээр тэр үнээрээ өнөөдөр одоо явуулж байгаа. Төрөөсийг одоо шинэ нис буудлын дээр ингээд алдагдал нэлээд хүлээж байгаа. А харин энэ илүү хямдхан өнөөдрийн байдлаар бол $410 хямдханыг бол 2023 оны 5 сарын хүртэл бол олгочиход байгаа юм эрхийг 2023 оны 5 сар хүртэл цаашлаад 3 жилийн хугацаанд үргэлжлүүлэх гэдэг яриа бол бас хилцэл хийгдэж байгаа. Тэгэхээр энэ ковидын ядахтаа энэ онгоцны төлш бүх төрлийн төлш хямд үнэтэй байгаад байгаа ядахтаа ковидын үедээ бид нар энэ хямдхан төлш аваад энээсээ тэр нөгөө гидрантынхаа системийг арай жоохон ашигтай төвшөнд түрээслээд хамтарсан компанида ингээд явах юм бол иргэний нисхийн ерөнхий газар ч яг өөрийнхөө үйл ажиллагааны чиглэлээр агентлаг чиглэлээр үйл ажиллагаагаа явуулах МИАТ компанич энэ дээр илүү ашигтай ажиллах юм боломжууд нэгдэж ирж байгаа. За. Хараад. Оо жигждийн боцоогч шин тодруулж зүй. Их хурлын дараа та хэд үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр энэ асуудлаа ярьчихгүй юу? Би тэгээч гэдэг санал оруулж байна. Нэг. Хоёр дахь асуудал ийм асуудал яригдж байна гэд одоо яригдж байгаа ерөнхий нөхцөлийнхөө дүн мэдээг сайжруулчих болцоо бүрдэх юм биш үү? Удах тусам одоо 140 гэж ярьж байгаа бол нэг ядаж 178-аар буулгачдаг болоцоог нь бүрдүүлээ л дээ. Заавал хүн дуурахаар тгий тгийгээд ухсыг гэд яадаг. Гурав дахь зүйл нь энэ дэлхийн нөхцөл байдлаа нэг жоохон харуул яасан юм дээ. Тийм учраас би хойшлуулчихын зүг юм байна гэж бодож байна. Цэвэг дөржийн тухайн гишүүн. За